За шүүхурдаанаас шийдэх тогтоол гарч байгаа тогтоолыг танилцуулъя. За Монгол Улсын нэрийн өмнөөс за шүүдэх гаан тулгын өндөр 8 сарын 5-ны өдөр за Зүрхийн хуулийн 14-гийн 5-2 заасан зөрчил холбогдсон тэрвэс одоодох хэрэгцээ өгцөөр асуусан үедээ 2025 оны 4 сарын 16-ны өдрийн Сүхбаатар аймаг Эрдэнэ цаасан 2 дугаар нутгийн цэцэрлэгийн байрх газарт за 8714 сүү улсын дугаартай Стара загварын тээврийн эрсдлийг амьсгалах спирттэй аваад 3 төрөнд 70% согтлохоор одоо цагаан хөдөлгөөнд оролцсон үйл баримт нотлогдсон тогтоож байна. За түүний дээр хөлтний эрүүгийн тусгай 27.5 цаас гэмтрийн шинжийг авах зөвхөн түүнд хууль заасан эрүүгийн хариуцлага хүлээх үндэстэй гэж шүүгдэг юм лээ. За тогтоолын тогтоосыг танилцуулъя. За нэг шүүгдэх шатгийн ургийн огт аюул зүйн алтан тусгай. Залууч хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хууль тогтоомж түүнд нийтлэн гаргасан цагааны хэмжиж авдаг зорчин. За тээврийн залууч асуусан хүн согтурсуудад тээврийг залуусан буюу эрүүгийн тусгай 27.5 цаас гэмтэр тооцгоо. За хоёр эрүүгийн ерөнхий анги тусгай анги 27.5 цаасаар алтан тулгай тээврийн залууцгийн 2 жилийн хугацаар гарч 3501-тэй тэнцэх хэмжээний буюу 3504-ийн торох хязгаар шийдвэрсэн үг. За 3 эрүүгийн ерөнхий анги 5.3 цаасаар за алтан тулгай тусгай торох хязгаар 6 сарын хугацаанд хэвшилтээр тогтоосон. За 4 эрүүгийн ерөнхий анги 5.5 цаасаар за шүүгдэх алтан тулгын шүүх савдуулсан торох хязгаар биелүүлээгүй шүүх торох хязгарын 15 нэгтэй төврийн нэг хаваад торох хязгаар зохицуултыг анхааруулсан. За 5 эрүүгийн ерөнхий анги 5.3 цаасаар алтан тулгын тээврийн залууч гинэж ашиглан хуцад зашиг зөвсгөлтөнд тооцгоо. За шүүх шатанд алтан тулгад асар сэргээс гараа хэмжээ авах төвтэй. За алтан тулгын энэ хэрэгүүд цагдаа хоригддог хэрэг дэдвээ бариатар битүүнчсэн болон фракцийн зүгээс шүүгдээс гарууд хэрэггүй инженер зардалгүй. За тэрээр энэ тогтоолоор бусдад төлбөргүй болохыг дурдъя. За шийдэх тогтоол өрсөн сас өвчнөд болно. За шийдэх тогтоолыг эсрэг гардаа авсан хөргөөсөөс хойш 14 орон дотор шүүгдэх хоригч түүний хуулийн төлөөлөлт тэтгэрийн өмгөөлж улсын дэвшилтийн прокурор 14 он дотор Сүхбаатар аймгийн эрүүгийн хэргийн давцаалтчдад давцаалах хүнд гарах сүүлбэл хэрэгтэй гэдгийг дурдъя. Цааш. За алтан тулгай тогтоолын агуулгыг ойлгосноо? Ойлгосон. За өөрөө чинь хувьд тухайн гэмтрийг үйлцсэн бол атгуултаа нотлогдсон тогтоогдсон. За гэмтрийг үйлцсэн нөхцөлөд согттой хэмжээ. За хувийн байдал, эрүүл мэнд, амбулын байдлыг харгалзан үзээд тээврийн залууцгийн 2 жилийн хугацаар асаж 3 сая 500 мянган төгрөг орлоо. Руудыг 6 сарын дотор хэвшин төлнө. Энэ хугацаанд төлөхгүй бол орхилоос олох юм зохицуулттай гэдэг анхаарай. За улсын хэрэгчээс санал болгосон хязгаар тогтоосон согтруулалтын хэрэглийг хязгаарлахтай хэмжээ хүнслэхгүй хэлсэн. Өмнөдийн ялан торох түндэр давхар авах юм шаардлага үүсэхгүй. Энэ бас нэгсэн байдал ингээд нөлөөлж байгаа гэдэг. Дөрөвдөө нэг тогтоолдод тайлбарлаа. За шийдэх тогтоол 15 бүрээр та бүхэнд хүргэнэ. За тогтоолыг эсвэргүүл гардаа авсан хөрвүүлснээс хойш 14 оны дотор Сүхбаатар аймгийн за эрүүгийн давцаалах хонд гарах сэрүүцэх хэрэгтэй. За шүүх хурдааны тэмдэглэл 7 хоногийн дараа гарна. За шүүх хурдааны тэмдэглэлтэй танилцах засвар өөрчлөлт оруулах санал хүсэлтэйвэл за тэмдэглэл гарснаас хойш 5 оны дотор хүсэлтэй гараа шийдвэрлэж болно гэдгийг тайлбарлая. За шүүх хурдан хааж байна.